ногоон эдийн засгийг дэмжигч Ариг банк. U6 гаруй утсыг зөвхөн G-Mobile-аас та сард 29,000 төлөөд U6 гаруй утсыг аваарай. Үндэсний оператор G-Mobile. Ариг банк 18 насныхаа хойд зөрүүл чухалтай хадгаламжийн баярын сугалаанд таныг урьж байна. Алтан тус бүр сая 800. Тохирол Ариг банкны төрсөн өдөр буюу 12 дугаар сарын 23-нд та хадгаламжаа нээлгсэн үү? За Европын орноор нэвтрүүлгийн 6 дахь дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Бидний ба Бельги улсаар аялсан юм. За Бельги буюу албан ёсоор Бельгийн бандуулсан баруун хойд Европт байрладаг улс ор юм а. За Нидерланд, Герман, Люксембург, Франц орнуудтай хэлэлдэг. За Европын нэгдэл, НАТО зэрэг байгууллагуудыг үүсгэсэн орнуудын нэг бөгөөд Европын нэгдлийн төв байр нь энэ улсад байрладаг. За газар нутг нь 30,528 квадрат километр бөгөөд хүн ам нь 10 сая 500 орчим мянга гэж үзэгдэг. За дотоодын нийт бүтээгдэхүүн нь 394.3 тэрбум ам доллар. За нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 37,800 ам доллар байдаг. За хүн амын 58% нь голланд хэлээр, за 32% нь франц хэлээр ярьдаг. За нийслэл хот Брюссел бөгөөд голдуу франц хэлтэй хүмүүс амьдардаг ба за хүн амын 10 орчим хувийг эзэлнэ. За Бельги улс нь сүүлд шинээр үүссэн улс бөгөөд манайхан бэлгийн улс гэж хошигнон ярих нь бий. За газар тариалан аялал жуулчлал ихээр хөгжсөн улс юм. За цагаач тэхээр амьдардаг. Бельги улс шар айраг болон бясалгаараа дэлхийд алдартай бөгөөд за пион бусад ундаанаас илүү хөөсрөлт ихтэй байдаг бөгөөд энэ нь тэдний соёлтой холбоотой. За 450 гаруй нэр төрлийн шар айраг байдаг гэсэн тоо байдаг. За мөн шээж буй хүүхэд шоколадтай жигэмнэг атом цогцлбор зэрэг олон улсын жуулчдын анхаарлыг татдаг цогцлборууд энэ улсад бий. За энэ жаахан улс ийм их алдартай болсон шалтгаан нь за олон улсын 2000 шахан байгууллага байдагтай шууд холбоотой. За Европын холбооны төв байх бөгөөд бүхэл гэрээ хэлэлцээр тус улсын нийслэл Брюсселд болдог нь энэ улсын нэр хүндийг гайхалтай өргөжээ. За Европын улс орнуудаас хамгийн цэвэрхэн улс нь магадгүй Бельги байж болох юм а. Хүмүүс нь 50 амьдралтай. За энэ улсын том баг альч хотод та аялсан хог гэдэг зүйлийг төдийлөн олж харахгүй. За ундаг дугуйн хэрэглээ асар өндөр хөгжсөн. За ийм хот улс юм а. За Бельги улсын Эгло хотод бид бүхэн хэрхэн хоггүй амьдарч болох тухай бяцхан сурвалжлага хийснэ. Одоо хүргье. Тэгэхээр битээр энд ямар хувцс өмссөн байна уу гэвэл за манай Улаанбаатар хотод залуучууд маань Facebook.com группс Thank you Sig for Not литер ингээд юм одоо Facebook группийг байгуулсан. За энэ групп бол дандаа одоо хогийг одоо гудамж салбарт хаяхгүй байх, хогноос салах урайлгыг одоо нэгтгэсэн, хогноосоо салцгаая гэдэг урайлгад нэгдсэн залуучууд маань одоо энэ Facebook группт байдаг юм а. Тэгээд энэ аялал маань бас Бельги улсад нэлээд өргөн хүрээтэй бид бүхэн аялаж байна. Тэгээд Бельгийн Эгло хотод амьдардаг саруул ахтайгаа би бас энэ хотын хоггүй байх нууцын талаараа суулцахаар уулзж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ хотод бол би хог ерөнхийдөө бараг олж харсангүй. Энэний нууц нь юу байдгийг, ямар тогтолцоо байдгийг. Энэ Бельги улсын Эгло хотын гол одоо хог хаяхгүй байх. Энэ бол баг балчир хүүхдээс авахудаа бүх хүн иргэд бүгдээрээ ухамсараараа хогийн савнд хийхтэй л байгаа. Энийг бол багш сургууль хүмүүжүүлэгч багаас нь эзэмшүүлсэн учраас л ингэж том жижиггүй бүгд хамгийн гол нь энэ ухамсар бүгдээрээ л энэ хотод л амьдарч байгаа иргэн бүр л энэ хотыг цэвэр цэмцгэр байлгахыг хүн бүр бүгдээрээ л хэмжиж байгаа. Бид бүхэн Улаанбаатар хотоо гоё цэвэр цэмцгэр байлгахын тулд энэ олон залуучууд янз янзын уриалга гоё ийм хийж гэн. Энийг бүгдээрээ гадаад оронд байгаа ч гэсэн дэмжиж ингэж бүх хот гоё байдгийм байна. Одоо энэ гоё ийм Facebook руу та нар орж үзээрэй ийм дэлгэцийн доогуур байгаа хаяг руу. Тэ хаяг руу орж хараараа дэмжээрэй энэ залуучуудыг дэмжиж бүгдээрээ хоггүй хотоо гой цэвэр цэмцгэр байлгацгаая. Зүрэлж байна. Европын холбооны 12 орн улс орн байж байгаа тийм ээ. Энэ 12 улс орнгоор бол бид бүхэн нилээдгүй баг ихэнхний шахуу явуулсан шүү дээ. Бүгд л хог байхгүй. Технологи ер нь нэг үү? Адилхан. Ерөөсө бүхэл систем ерөөсө тэр улс хогоо хаяхгүй энэ улс хогоо хайдаг юм байхгүй. Энд чинь бүгдээрээ л нэг л систем, нэг л боловсролын систем л хогоо яаж хаях бол заагаад өгчин. Тэгэл тэр системээр л бүх юм явагдаж байгаа. Бид хүү яг энэ зарчмаар хоггүй гэж болно. Энийг бол багаас нь. Манай хотын гудмаар хөдрөөд байдаг хог энд алга хайцсан. Хогийн савнд орно. Энд бол хогийн савнд орохын тулд мэдээж гудамжинд явж байгаа хүн болгон хогийн савнд тань. Хогийн сав болгоно их олон байх алавгүй. 100 метрт болгоно нэг байна. Автобусны болгоц зайшгүй байна. Энэ хогийн савны одоо их хог хийх хэмжээний биш ерөөсө гараас барьсан хог ороход зориулагдсан энэ дүүрлээ
тэр ханжгаа хариуцж байгаа хүмүүс нь хараад энэ уутаар нь задлаад авчихна. Тэгэл буцаагаад дахиад шинэ уут. Ерөө энд дүүрсэн бол дараагийн хог руугаа очиод хийн. Тэрээс л нэг тийм айхтар хүнд асуудал байхгүй байна. Тэгэхээр одоо энд үчи 22 цаг болох гэж байна. Өнөөдөр энэ гудамж бол битүүл хөл хөдөлгөөнтэй байсан тий. Орой цэвэрлээгүй, маргааш өглөө цэвэрлэхгүй. Одоо ямар ч хог байхгүй гайхалтай. Тий. Тэгэхээр хүмүүсийн ухамсар бол маш өндөр байна энэ тийм ээ. Тий, энд ч гэсэн бид бүхэн ч гэсэн ингээд бүгдээрээ ч гэсэн ухамсартай байх юм бол адилхан байна. Бид нэр бүгдээрээ л хүмүүс, бүгдээрээ л нэг л орчин, бүгдээрээ л хотчлын төлөө гоё байхын төлөө явж байгаа юм чинь энийг бид нэр бүгдээрээ хийе, хамтдаа хийе, энэ залуучдын уриалгыг дэмжицгээе хүмүүсээ. Тэгэхээр энэ хог хайчж байгаа вэ? Юу болж байна? Цаашаа үйлдвэрлэл одоо болоо явж байгаа. Энэ хог бол гэр ахын хог, юуны хог гэд тусдаа савлгаатай явагдаад энэ гудамжны хог бол нэг л цэгээс нөгөө цэг рүү хог боловсруулах үйлдвэрлэл очно. Энэ үйлдвэр мэдээж цаашаа дамжлагаараа дамжуулаад бүх юмыг цагцлана. Хамгийн гол нь хогоо л савндаа хийцгээ. Өөр асуудал хаа. За тэгэхээр хогоо цэвэрсэн танд баярлалаа. Facebook группэд бас нэгдэж хоггүй Улаанбаатарын төлөө хоггүй Монгол улсын төлөө бас хаа байсан одоо энэ Европын холбооны Бэлэг улсаас бас үжил бодол үгээ илэрхийлж байгаа танд их баярлалаа. Тэгээд манай үзэгчд бас энэ дэлгэсэн доогоор гарч байгаа Facebook групп руу нэгдэж бас хоггүй Улаанбаатарын төлөө хамтдаа зүтгэцгээе. За яг энэ хот шиг ийм цэвэр цэмцгэр Улаанбаатар хотыг маргааш үед хүн бий болгож болно тийм ээ. Маргааш өглөө гэрээсээ гараад хогоо хаяхгүй байхад хот маань яг л ийм л болох юм байна шүү дээ тийм. Хогоо хаях савндаа л хийх хэрэгтэй. Хогийг хогийн савнд. Тэгэлгүй яах вэ? За бид бүхэн бүгдээрээ энэ дэмжицгээе. Энэ аян бүгдээрээ өгшин залууг хүүхэд бүр өгшин бүгдээрээ дэмжицгээе. Хоггүй Улаанбаатарын төлөө. За энэ улсуудаар аялаж байхад хог гэдэг нь хүний ухамсартай шууд холбоотой гэдгийг төвөгүйхэн ойлгож болно. Хогноос салахад ямар нэг улс төр эсвэл үн төлбөрөг хогны урт тараах нь үр дүнгүй юм а. Европын өндөр хөгжилтэй улс орнууд иргэний хог хаяхгүй байх ухамсарт багаас нь буюу дунд сургууль байхаас нь эхлэн заал сургадаг. За айл өрхүүд нь ч хогоо хэрхэн хаях тухай өндөр мэдлэг суртахуунтай байх бөгөөд таны хогоо хаях өдөр судар бүтэн жилээрээ төлөвлөгдөн таны гар дээр очисон байдаг. За яг л тэр хуваарийн дагуу айл өрхүүд нь хогоо хаяж сурснаар өнөөдөр энэ улсууд хоггүй цэвэрхэн амьдарч чадж байна. За тэгэхээр Бэлэг улсын Эгло хотын би энэ яг одоо оршин суугчид амьдардаг өөрийнхөө байгаа газрын гудамд гараад ирсэн зогсож байна. Өнөөдөр бүтэн сая өдөр. За энд бол айлууд хогоо 3 ангилдаг. За хуванцар болон цаасан, шилэн гэд 3 ангилаад 3 өөр торонд хийгээд тавьчихдаг. За тэгээд тэрийг одоо өдөр өөр ачна. Маргааш өглөө зөвхөн цаасан хогийг ачих хуваартай байна. Тэгэхээр одоо иргэд нь удахгүй энэ гудамудаараа одоо хогоо гаргаад 50 түүнийг нь маргааш өглөө маш эрт хогны маш ирээд ачна. За тэр цаасан уутыг бол одоо цаасан гялгар уутанд бол хогийг маш сайн ангилж их хэрэгтэй. За цаасан хогн дотор одоо хуванцар ч юм уу нэг шил орсон байхад тэр хогийг авч явдаггүй. Энийг авч явахгүй гэсэн тусгай тэмдэг наагаад тэгээ орхидог. Улмаар цаашаа торгуул болдог. Мөн одоо хог ачхаас эрт хогоо гаргаад тавих юм бол бас торгуултай. Яг л одоо 10 өнгөрөөгөл хогнууд анигмар гаргаж тавих хэрэгтэй. Тэгэхээр одоо бол 9:45 гэхэд ерөөс нэг ч хог гарч ирээг байна. Удахгүй 10-20 минутын дараа энүүгээр айлууд маань хогоо гаргаад тавина. Ногоон эдийн засгийг дэмжигч Ариг банк. U6 гаруй утсыг зөвхөн G-Mobile-аас тасарт 29,000 төгрөгөд U6 гаруй утсыг аваарай. Үндэсний оператор G-Mobile. Ариг банк 18 насныхаа хойд зориулж хугацаатай хадгаламжийн баярын сугалаанд таныг урьж байна. Алтан тус бүр сая 800. Тохирол Ариг банкны төрсөн өдөр буюу 12 дугаар сарын 23-нд та хадгаламжаа нээлгсэн үү? За тэгэхээр хог цэвэрлсэнд баярлалаа Facebook группт одоо Бэлэг улсад ажилд амьдардаг болроо агч маань бас нэгдэж байна. Бид хоёр болроо агчийн гэрт зогсож байна. За тэгэхээр энэ улс энэ хот хогоо одоо хэрхэн яаж цэгцэлдгийг айл өрхүүд нь хогоо яаж хэрхэн гаргадгийг гэдгийг би бас танаас тодруулах гэж байгаа тийм ээ. Энэ улсад мөн адилхан юм хогны уут бас тараагддаг юм байна. Цэнхэр цагаан хоёр манай улсад бол нэг уут үнгүү тараагддаг. Энд бол харин мөнгө одоо үнэтэй худалдаж авдаг гэдэг өөр шүү дээ тийм үү. За тэгээд Бэлэг улс ерөнхийдөө
хоёр зүйлээр ялгаж гаргадаг. Нэг нь бол энэ гэрээ хог. Гэрээ хог гэхтэн энэ цагаан утанд л гарах хэвээр. Өөр утанд өөр өнгийн утанд гарах хэсгөө. Гэрийн хогонд юу орох вэ? Гэрээ хогонд ерөөсөө ногооны хальс одоо өөр энэ утанд орох хэсгөө хог. Тэгээд одоо шуу юу гэдэг навч ногооны юу цэцгийн янз янзын ногоо. Тий, шороо морооч юм. Шороо болохгүй. Шороо бол гадаа гаргаж хаях хэвээр. Энэ чинь эднийх яагаад гэхээр нөгөө бүх юм яг цаанаасаа байглаасаа биш учраас ногоог цэцгний хогийг илүү хийхгүй гадаа нь гаргаж асах хэвээр. Ногоон дээр шороог нөхөж Тэгээ шороо бол газартаа байх хэвээр. Тий, газартаа байх хэвээр. Тийм учраас энэ дөө шороо орохгүй. Энэ дөө ногооны хүнсний ногооны хальсаар нь тэгээд янз янзын одоо хаягдал жоохон уудсан тий. Тэгээд ийм юмнууд орно. Гэрийн ахуй хэрэглээ. Тий, гэрийн ахуй хэрэглээ. Энэ бол юу пластик одоо ундааны сав, пивний сав, янз янзын лааз. Одоо энэ заавар нь энэ дээр байна шүү дээ. Энэ дээр байгаа. Энэ зурган дээр одоо. Тий, энэ дээр нь зөгцсөн байгаа. Энэ бол тодорхойгүй харагдахгүй бол энэ дээр ингээд бүр хүмүүс зургийг хараад одоо ингээд ячна. За цэнхэр уутанд орох одоо. Энэ цэнхэр уутанд орохог нь ерөөсөө ундааны сав угаалгын нунтгийн одоо хими юм орохгүй. Тэгээд нөгөө янз янзын боллонтой юмуд орно. Ийм юм. Дандаа одоо манус ярьдгаар бол одоо пиавар савнууд гэх хонцор савнууд хонцор одоо энэ арай том хайрцаг лаазнууд орно. Тий. Хими юм тусдаа өөр өдөр гарна. За цаасан хогийг бол картон уутанд. Тий, цаасны хог гэж гэрээ хог гэж энд гарна. Энэ юмнууд нь энэ цэнхэр хонцрууд нь цэнхэр хуудандаа нь юу н цаасны хог нь хайрцагтай бол хайрцагтхийн сул ерөөсөө задгаа хайж болохгүй. Хайрцаг бол баглаа тавьчихна. Баглаа тавь. Заавал ууж юм уу скотч тавь. Тэгэхгүй бол салхинд байгалийн үгээр ингээ хийсчин. За энд одоо ногоон буюу зөвхөн шилэг хийж байна. Тий, энэ бол ерөөсөө гудам болгонд байгаа. Энд бол ерөөсөө хоёр өнгийн тавьчихсан. Нэг цагаанд нь бол ерөөсөө тий, цагаанд нь бол ерөөсөө цагаан өнгийн шилэн. Барайны шил юм. Өнгийн юм нь бүх өнгийн шилүүд энэ ногоонд нь орно. Цагааны цагаанд нь бусдын цагааны цагаанд нь бусд нь бор байна уу, ногоон байна уу, хар байна уу эдэн бүгд энэ лөө өнгөтэй юм байна. За энд нэг зүйл байгаа. За ингээд энэ лөө аягны шаазан орохгүй, тавгны шаазан тийм юм орохгүй. За хэрвээ одоо энэ хогон дунд энэ хэрийн одоо хог орох юм дунд нэг санамсргүйгээр пиавар ундааны сав оруулчих гэж одоо яах вэ? Тэгвэл энэ нөгөө угаасаа тэр хог авч байгаа тэр хогийн цэгт ажиллаж байгаа хүмүүс энийг ч угаасаа нэг дэлгүүрт нэг үн уншдаг нэг юм их юм байдаг шүү. Тэрнээс арайхан том нэг юм ингээс уншилдаг. Тэгмээ тэр нь сигнал дурддаг байхгүй юу? Ялгаа энд ч гэсэн ялгаа байхгүй. Нэг цаас юм уу? Чип уншуулаад дотор нь юу байна одоо өөр зөрчилтэй хог байна байхгүй нь гэдгийг харж байна. Тэрнийг нь яг мэдхийн гэхээр тэр ингээд уншуулаад энэ дотор буруу юм орсон байна гэж энэ дээр ч аяж гарын зурагтай нэг юм улаан тайз шиг наачна. Тэр нь ерөөсөө ингээл тэргээд нөгөө хүн чинь би энд буруу юм хийсэн бэ ингээд нөгөө юм чинь тэр наас юм чинь эндээс салгачихгүй таснаа чинь. Тэгээд тэр чинь хоёр хуудастай дотроо. Эхний тэр гартаа зургийг ингээ хуулангууд энэ зураг чинь тодоос тод байгаа. Энэ юмнууд ямар хийх хэрэгтэй вэ? Энэ болгон энтэй хамт хавсарч ирэх ёстой. Тэгэд энийг хүн хайсан бол тэр улаан цаасан дотор чинь энэ тодоос тод байгаа. Тэгээд энийг хараад хүн сордлоод эргээд гаргаж тавина. Гэхдээ нөгөө цаасаа авахгүйгээр энийг сордлт нь бид нэр энийг хямчлаа гэж эргээд дараа тэгээд торгуулна. Удаа дараа тэгээд байвал ямар айл гаргаж тавьсан энэ хөршүүд нь бүгд хараад манах тэгээгүй энэ л айл тэгээд ингээд нэг ойлгох хяналт гэсэн. Ер нь айлын хогийг задлаад ганц ширхэг одоо цаас ч юм уу нэг үсэг төдий юм л олоход хэнийх вэ гэдгийг шууд мэднэ гэдэг байна. Мэднэ. Тэр бол нэг юу гэдэг байхгүй юу? Энэ дотор нэг хэрэг манай би хөршөө ярьчихлаа да зөв бадны хүмүүсүүд юм чинь тийм ээ. Энэ дотор ингээд нэг айлын хог үлдээд байхгүй юу? Тэгс чинь энэ дотор нөгөө лааз орсон үнэн заяа ийм орстой юм орсон. Гэхдээ зарим нөгөө загсны лааз нь гадна талаараа юутай байдаг жижигхэн хайрцтай байдаг байхгүй юу? Тэгсэн чинь хайрцтай навж ийцсэн. Дотхын идчихэл хайрцтай нийцсэн. Тэгсэн чинь нөгөө юм наацсан.
Тэр ингээд бүр 2 хончиж байгаа байхгүй. Тэгээ би ямар айл юм үзээд байна гэд ерөөсө задлаад үзье гэлдгсэн чинь дотор нь захиа авсан байгаа байхгүй. Нөхөний тэр одоо энэ манай Австралийн номер дугаар нь тэнгуут нь постод хайгаад постн дээр угаасаа пост энэ одоо энэ захиа ирдэг хайрцаган дээр хүний нэр нь хаалганых номер гэдэг байхгүй. Тэгээд тэр захиаг ингээд ерөөсө захиа мэхэ нэр усаач нууж хаагаад манайхан яг одоо юм жирэглээд яах штэ эднийх нь тийхгүй мэдхгүй тийм юм аа. Тэгээд та айлын болсон. Тэгээд айлын болсон. Тэгэл хаалгын ингээ охноороо тагшуулаад ингэсэн гэдгсэн чи энийг ингээд сордл чадахгүй бол та энийг би өөр дээрээсээ бэлдээд бол хэрэгээр бэлдээд орж байгаа байхгүй. Тэгээд өгсөн чинь энийг өгсөн чинь тэр хүн жоох эцэн л дээ. Тэгээд ийм юм арах эсгүйгээл надад бол тэр гэрийнх өөрийнх нь хуудсан юм надад аягүй тусалсан. Нэг нэгэндээ маш их хяналт тавьдаг байх нь шүү дээ. Тийм. Тэгээд бүр надтай би өөрөө хамтдаа ингээд чи сорт гэх харьяа хийчаагүй. Ингээд хоёулаа хамтдаа чийж гадны хүн би гадны хүн хоёулаа хамт сортлоо гэдэг. Тэгээд хамт. За тэгээд бас нэг дараагийн сони юм юу вэ гэхээр энэ хогнуудыг бүүнд нь ингээд шууд ачаа явчихгүй тийм ээ. Өдөр өөр одоо хогийг ирж авчна. Тэгээд тэр нь бол одоо жилээрээ бүтэн төлөвлөгөө ингээд календар болоо жилээрээ гарцсан байдаг тийм. Жилийн эцэст энэ календар ингээд жилээр гардаг. Тэгээд бит хоёр бол одоо энэ гэрийн хогийг цагаан уданд нь одоо өнөөдөр гаргах хэлжтэй савлаа тавьсан байна тийм. Өнөөдөр орой гарлаа, өнөөдөр бүтэн саядар гаргалаа маргааш өглөө авах хэвээр. Бас хоёр дахьад бас ажилдаг. Нэгдгийн орой. За тэгэхээр календараас одоо ингээд харъя те өнөөдөр 5 сарын 3 энэ байна. 5 сарын 3 одоо гаргаад маргааш өглөө авах хэрэгтэй. Гэрийн хогийг зөвхөн гэрийн хогийг. Хаа вэ гэдэг нь has vol гэж байна. Тэгэл энэ гэрийн хог. Тэгэл маргааш өглөө ачаа. За энэ цэнхрийг маань хизээ ачаар байна. Энэ цэнхэн энэ хог яагаад өнөөдөр энэ гэрийн хог яагаад энэ өнөөдөр гарахгүй вэ гэхээр 1-7 хоногт нь энэ дангааргаа нь дараагийн 7 хоногт нь энэ юутэйгээ гардаг. Зөв. Цаг хардаа. Тэгээд тэрнээс гадна энэ ногоон энэ улаан чинь нөгөө хими хог. Энд нь бас тайлбарлагдсан байгаа. Тийм хими хог. Бас нөгөө юу вэ? Тосыг бас тусдаа авдаг. Тосыг крант руу гаж болохгүй. Тос ургамлынаас яагаад хогонд хийж болохгүй. Тосыг нөгөө юунд нөгөө тусдаа өөрийнх нь тосны хайрцаг. Манай би одоо тэнд цуглуулсан байгаа. Тэрийг харж байна. За тэгээ. Энэ бол одоо хэрэгэлсэн тос. Хэрэгэлсэн тосоо яг энэ саунд нь хийгээл одоо хог дээрээ тавина тийм үү? Англиалтаа хогууд нь гардаг. Тэгээ календар нь бүр жилээрээ гарцсан тийм ээ? Жилээрээ гарцсан. Одоо хог хизээ ирж авах уу, ямар хог хизээ авах уу? Энэ хогнууд чинь гарахтаа бас зүгээр урдчлаад гаргачихгүй. Чин орой заавал 10-11-ийн хооронд хог гана. 10-аас 11 хооронд. 10-аас 11 цагийн хооронд гана. Тэрнээс их гаргачихвал бас нөгөө айлууд нь бас хэлүг хийн. Ягаад ч үгүй ялаа. Бас энийгээр чинь нөгөө эднийх нь тижээвэр амтантай ч гэсэн бас нөгөө айлын муурууд чинь гэртээ байгаад авах ш бас нөгөө цэцэрлэгтэй зарим айлууд чинь тийм муурууд нь ил энэ шидэшээ гэрчгүйгээл айлын хог наажих. Тийм болохоор хогууд нь цагтаа гарна. Өмнө гарч болохгүй. Одоо 10 өнгөрж н хогоо гаргачих уу? Одоо хогоо гаргаж болно. За би хогоо гаргашаа дэрэ. Тэгээд бас хогоо цэвэрлсэнд баярлалаа энэ Facebook группт. Хаа байсан энэ бэлэг усаас нэгдэж байгаа те залуучуудаа бас энэ хоггуулаа матрын төлөө уриалж байгаа танд баярлалаа. За нэг би бас хэлэхэд манай улс бас нэг иймэрхүү болчвол гоё юм уу да гэсэн сэтгэл би төрдөг. За бид хогоо ачдаг. За хогоо ангилсан. За хогоо ангилсан учраас одоо ингээ гаргаж ирээд гэрийнхаа гайд хажуу тавьчихна. За энд бол одоо энэ хог болгон өөрийн хогны уут болгон өөрийн одоо хотын нэрийг одоо энэ дээр хадсан байдаг. Энэ бол Экло гэдэг. Одоо хогны уутан дээр хотынхын нэр байж байна. Тэгээд 2-3 төрлийн юм гялгууруудыг тарааж өгдөг. Гэхдээ иргэд маань мөнгөөрөө худалдаж авдаг. Заавал энэ хогийн уутанд хогоо хаях хэрэгтэй. Заавал. Тэгээд хогоо заавал ангилсан байх хэрэгтэй. Тэгээд та бүхэн бас нэлээдгүй мэдээллийг бас энэ дээрээс олж авсан баха. Тэгээд одоо удахгүй айлууд маань энэгээр хогоо гаргаж ирээд тавьчихна маргааш үл аваад явчихна. Ингээл энэ хот хоггүй. Энэ айл хоггүй. Иргэдэн цэвэрхэн, хотон цэвэрхэн ямар нэг стресс авахгүй эрүүл ийм хотод амьдарч болд юм байна. Тэгэхээр хог цэвэрлсэнд баярлалаа. Facebook группэд дэлгэцэн доор гарч байгаа энэ Facebook хаягаар би залуучууд тав гэдэг бас нэгдээд яг энэ мэтлээ хоггүй Улаанбаатарын төлөө хамтдаа бас зүтгэе гэж бодож байна. Ингээд
цэвэрхэн хоггүй эрүүл Улаанбаатарын төлөө урагшаа. Өмнөх нэвтрүүлгүүдээр Бельги, Нидерланд улсуудын газар тариалангийн тариалалт ямар хэмжээнд явж байгааг үзэгч та бүхэндээ харуулсан бол энэ удаа бид бүхэн алтан зул цэцгийг хүлэмжинд хэрхэн яаж тавьж ургуулдаг талаар товчхон мэдээлэл хүргэх гэж байна. За алтан зул цэцэг нь дэлхийн цэцгийн зах зээлийн маш том хувийг эзэлдэг ийм цэцэг юм. За энэ улсууд алтан зул цэцгийг бэлэг дурсгал болон үрийг нь авах гэсэн хоёр чиглэлээр ургуулдаг. За бидний үзэж танилцж буй энэхүү хүлэмжинд ургасан алтан зул цэцгээс Монгол улсад бас анх удаага оруулж байгаа гэсэн тавтай мэдээ байна. Энэ цэцгүүд нь 3-7 хоног энд ургаж байна. Эхэндээ ийм жижигхэн орж ирдэг. Үүнийгээ авчраад үндсийг нь хүртэн суулгаж ургуулдаг юм а. Үндсээ суулгах, ургуулах үйл явц 5 градус температурт 2-7 хоногийн турш явагддаг. Үндсээ суулгахаас өмнө 7 градусаас 1.5 градус хүртэл температурыг нь бууруулж хуурай газар хадгалдаг. Ийхүү цэцгээ суулгаж ургуулах үйл явц нь нийтдээ 15-7 хоног үргэлжилсний эцэст дэлхийн хаанч явуулахад бэлэн болдог юм а. Харин яг бидний байгаа энэ хүлэмж нь 3-7 хоног болдгоо. 1-2 дугаар сарын үед энд хүйтэн байдаг учраас 18 градуст хүлэмжиндээ хадгалдаг юм а. За урд нь цэцгийнхэн толгой хэсэг нь том байдаг байсан бол одоо илүү жижигэрсэн. Учир нь үйлчлүүлэгчид ийм жижиг цэцэг авах сонирхолтой болсон. За мөн дэлгүүрт хадгалах хугацаа уртасч хуйжрд муудах нь удаан байдаг юм а. Нэг юм хар хайрцагт хэдэн ширхэг цэцэг байдаг вэ? За хэрвээ яг ийм том үндэс суулгавал 12 ширхэг орно. Гэхдээ энэ 12 үндэснээсээ 104-өөс 130 ширхэг цэцэг гардаг юм а. За бидний зогсож байгаа том байгууламжаас өдөртөө 1.2 сая ширхэг цэцэг ургадаг. За мөн эдгээр 1.2 сая цэцгүүд нь 3-7 хоног тутам шинжлэгддэг. За 7 хоног тутам 400 мянгаас 500 мянган цэцэг худалдаанд гардаг. 2 дугаар сарын 28-наас эхэлсэн. Шинэ цэцгүүд нь ургаж эхлэж байгаа үе буюу 10 дугаар сараас хойш 7 хоног тутам цэцэг явуулахад асуудалгүй. Энд байгаа хүлэмжинд нийт хэдэн төрлийн цэцэг ургуулдаг вэ? Нэг жилдээ багтаан тооцвол 40 орчим өөр төрлийн цэцэг ургадаг. 40 өөр төрлийн цэцэг үү? Цэцэг нь нэг өнгөн дотроо 4-5 өөр төрөл ялгаатай байдаг. Энэ ягаан цэцэг гэхэд 10-12 дугаар сард өөр нэг ягаан цэцэг нь 4 сард гарах жишээтэй. Та ер нь цэцгээ байнга Монгол руу явуулж чадна үстэй. 7 хоногт нэг удаа, сардаа 3 удаа замдаа зогсно гэсэн асуудал байхгүй. Монгол хүмүүс ихэвчлэн байнга орж ирнэ үстэй гэж асуудаг юм л да. Ер нь боломжтой шүү. Байнгын цэцэгний ургалт баг үед захиалгаа өгөөд бид цааш нь бүх ажлаа хийж гинэ. Энэ үндэстэн оруулж ирж болох уу? Болно. Бид өөрсдөө үндсийг нь хайчлаад худалдаж болох уу? Болно. Бид Швед рүү ингэж үндэстэн явуулдаг. Яг ингээд хайрцагт хийгээд явуулчихдаг. Бид үйлчлүүлэгч юу хүснэ яг тийм л байна. Захиалга нь ихүү багуу гэдэг бидэнд чухал биш ээ. Ямар ч үед бид үйлчлүүлэгчдийнхээ сандыг хүнддэг юм а. Манай компани олон өнгө гаргахтаа сайн шүү. Ялангуяа улаан шар, ягаан цагаан гэх мэт гол өнгөнүүд за хаяа онцгой өнгө хэлбэрийг нь өөрчилж гаргаж болно. За ийхүү ТV телевизийн уран бүтээлчдийн Европын орноор аялсан аялал өндөрлөж аялын хугацаанд бэлтгэсэн 6 зурвал нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Нэвтрүүлэг бэлтгэхэд туслаж дэмжсэн хувь хүмүүс болоод Европын холбооны улсуудад сурч ажиллаж амьдарч байгаа монголчууд болон үндэсний үүрэн оператор G-Mobile Carfraz Ариг банкны хамт олонд баярлаж талархснаа үзэгчдийн өмнөөс илэрхийлье. Ногоон эдийн засгийг дэмжигч Ариг банк. U6 гаруй утсыг зөвхөн G-Mobile-аас. Та сард 29,000 төгрөгөд U6 гаруй утсыг аваарай. Үндэсний оператор G-Mobile. Ариг банк 18 насныхаа хойд зориулж хугацаатай хадгаламжийн баярын сугалаанд таныг урьж байна. Алтан тус бүр сая 800. Тохирол Ариг банкны төрсөн өдөр буюу 12 дугаар сарын 23-нд та хадгаламжаа нээлгэнэ үү?